2005 онд бүтээсэн гээд хэсэг баримт киноны эхний бүлэгт бид хуур ашигт мултмал олборлогчдын зовлон бэрхшээл, хүсэл мөрөөдөл, нийгмээс гадуурхагдсан амьдралыг харуулсан. Тэгвэл одоо өнгөрсөн хугацаанд юу өөрчлөгдсөн? Ямар асуудал шийдэгдсэнийг одоо хамтдаа харъя. Малчин Монгол морой сольж геолог Уулуур хаан ажлыг мэрэгжлийн төвшөнд хийх боллоо. Уур хаан хаягдлалд голдуу тухлан энгэр эвэр газраар шоргоолж мэт бүжгэнж байсан тэд өнөөдөр уулыг нурааж усыг эргүүлэх дайны томоохон айрам болж өргөжөөд байна. Өвөрхангай аймгийн Уянга суманд одоо 12,000 хуваарийн ашигт малтмал олборлогч ажиллаж байна. Аж амьдрал нь хэдийнэ суурин байдал шилжсэн төдийгүй, хөрөнгөтэй, техниктэй нэгнийхэн мэдлэлд бүлгэр ажилладаг болсныг харахад үйл ажиллагаагийн хуваарийн хэмээн тодтоо харахгүй. Гадны дотны одоо бааханд одоо хүмүүстэй нүүж ирээд, суршаад, зарим нь одоо шилжээ. Ингээд одоо хуваарийн ашигт малтмалыг олборлох гээд одоо 20 эдэн метр гүнзгий нөхөхад басаран дэнчин тавиад иймэрхүү байдалтай ингээ байж байгаа юм л. Тэгээ би яг энэ нутгийн иргэний хувьд ингээд хэлэхэд энэ байгаль орчин маань бол үнэхээр сүйтэж байна. Ганц одоо газар шороо биш. Уус байхгүй, мод байхгүй. Тэрийг бол би одоо ерөөсөн унган төрхөр нь байхын би мэдэх учраас ингээ хэлж байгаа байхгүй. Хуваарийн ашигт малтмал олборлолтод 5 жилийн өмнөхт харьцуулахааргүй өөрчлөлт гарчээ. 10-20 хүн нэг бүлэг болон ажиллах болсон бөгөөд усан буутай, ачааны машинтай хүмүүс тэдэнд үйлчилж, түрээ савдаг зарчимд шилжсэн байна. Одоо энэ үед энэ тэтгэхийн өчнөө талаас ирсэн усууд байна. Дангаараа ганцаараа явж байгаач усууд байна. Тийм ээ. Тэгээд яг энэ чинь үүшлээ хэцүү байхгүй. Ховдынхаа төгсөн газар гайгүй гараад манайхаа төгсөн газар муу гарах юм бол ховдынхны тэр гайгүй гарч байгаа зур руу дайхаас үшээр болохгүй шүү дээ. Тэгээд бөөн зодон болвол тэгэл ерөөсөнд дандаа тийм л болж байгаа шүү дээ. Өөр одоо яах гэдэг. Тэгэхээр өдөрөөс хамгийн гол зүгээр л энэ нинжанер гэдэг юм шүү дээ. Энэ чигээр нугна. Зөв татвар авдаг энэ авдаа аваад нөгөө тайч байна. Ганцхан хултмаа алт боловсруулахад 8 сая литр ус зарцуулдаг гэдгийг та мэдхүү. Энэ утгаараа өнөөдөр дэлхийн улс орн валютын болон алтын нөөцөө нэмэгдүүлэхийг чухалчлахгүй байна. Харин үүнээс илүү усны нөөцөө нэмэгдүүлэхэд анхаарч эхэллээ. Цэвэр усны нөөцтэй байх нь үндэсний аюулгүй байдалтай шууд холбоотой болохоор тэр шүү дээ. Тэгвэл Уянга суманд 10 жил суурьшсан алт олборлсон хүмүүс нь нийт хэдэн мянга хэдэн сая литр усаар шороо угаасан бол тооц харахгүй том тоо гарна. Хоёр одоо ингэ нэг ашигталтаа бол явж байгаа шүү дээ. Ерөөсөөр хамгийн муу муухай хүний хамгийн муу хөвхөн тэднийг бүрдсэн гэж ойлгодог. Тийм бол биш. Ер нь бол ийм байгаа. Улс төрчдийн хоргүй бодлогоос нинжа гэдэг үг нинжа гэдэг хүмүүс төрсөн байхгүй. Төрөөс үрс одоо бол төрсөг ладлах ирэх байхгүй. Нэг л өдөр энэ нутгийн алт дуусгад хуваарай ашигт малтмал олборлогчд нүүн алга болно. Тэднийг дагаад Бичил Уур хаан нэртэй усан буучтын ажил бас зогсох нь тодорхой. Чухам тэр үед шавраар дүрсэн гүнзгий цүнхэл, хиймэл нуур, онгойсон нүх, эргэсэн хөрсийг нөхөн сэргээх ажлыг хариуцах эзэн олдохгүй.
үнэндээ тэр үеийн нинжа нэртэй хуваарь олборлогчдоос бичил нэртэй уурхануудаас ядчил техникийн нөхөн сэргээлт хийж хэмжээний хөрөнгө авч чадахгүй нь ойлгомжтой. Хуваарь ашигтмалтмал олборлогчд зөвхөн алт ухтгүй. Жонш, үнэт чулуу, нүүр солборлогчдын тоо жилээс жилд нэмэгдсээр байна. Дорногов аймгийн Айрг сумын цагаан дэлгэдэг газарт бидний очих үеэр 200 орчим хүн байсан. Албаны мэдээгээр бол Дорногов аймгийн хоёр сумын нутагт гэхэд 1000 гаруй иргэн гар аргаар байнга жонш олборлогддог талаар судалгаа гарчээ. Дорногов аймгийн Айрг сумын төвөөс зүүн хойд зүгт ойролцоогоор 25 км газарт Голдуу Өмнөгов аймгийн иргэд Ойлын болон хагас үнд чулуу олборлогддог. Өдөр энэ үзэн маны газар ингээд ажиллаж байгаа бид ингээд одоо багаарын 3 хүн байдаг хөөхгүй нэг нөхөнд. Нэг нь ингээд ухаал, нэг нь дээш ингээд шороо гаргана. Өглөөний ингээд 7-8 цагаас өдөр нэг 2 цаг хүртэл ажиллал. Өдөр нэг хоол цайнд орол өдөр нэг 8-9 цаг хүртэл ажиллал. Тэгэл ингээл ажиллаж байгаа бид нар. Заримдаа ингээл ийм газар ажилт нэгэд ингээд эндээ ингээд үзэн маань шулууны энэ юм шаашаа дагаж битгий. Ингээд заримдаа таарах ч үе, таарахгүй ч үе. Мөнгө алах гэж л явд байна да гэж. Одоо энэ санаа дуурч шít. Тэр цаана бас ингээд ухаа хүмүүс явуулж байгаа. Саатлын нөх юм жаа. Саатлын нөх. Тэгэл одоо охтны нөхчтэй л ингээд явж байгаа шít. Чулууны нинжинуудын амьдралын хэв маяг ажиллах зарчим алт жоншныхоос бараг ялгаагүй. Гол малтмал нь үзм нь мана. Байгаль дургсан байдлаараа хагарч бутраагүй том хэмжээтэй олдвол нилээд үн хүрнэ. Саяхан гэхэд зүэрлэвэл бичгийн ширээ шиг хэмжээтэй үзм мана олсон эмэгтэй чэнжүүдэд 80 сая төгрөгөөр зарсан талаар тэд ярьж байлаа. Харин тэр үзмэн маны хятадууд цааш нь хэд дахин нугалж үн төрөгснийг хэлж мэдэхгүй юм. Хуваарь жоош олборлож байгаа хүмүүсийг хөөж туугаад бол бас үр дүнд хүрэхгүй. Хамгийн гол нь тэр газрын зөвшөөрөл авсан компанитай харилцан тохироод гэрээ хийгээд газар дээр нь төр хүмүүсээр хийлгээд аюулгүй байдлын арга хэмжээг нь аваад тодорхой хэмжээний цалин мөнгө нөгөө нөгөө хүмүүсээр хийлгэх юм бол орон нутгад бол бас ажиллах хүч нөөц болцоо байгаа. Аюулгүй ажиллагаагаар хангах тэгэл тал дээр хүмүүс тийм ч 30-40 метрийн гүнд өөртөө ажиллаж байгаа. Тэгэл тэр бол нэг бас яг тийм 4-6 дагаа ажиллаж чадахгүй шүү дээ. Амнасаа ч үслээ ажилтан тохиолдож байна даа. Нэг ингээ цоонгонд биш 5 хүний шаар тал ахад 20 хүн байна шүү дээ. Бид нарын яг бүгний санхүүжилтээр л айргийн одоо тэр хүм дэлгүүр мэлгүүр одоо бүх төсөв мөнгөл энжинс төр нэрэлдэж шít. Уул уурхайн гүний олборлолтод шаарддагдах зайлшгүй хэрэглээний нэг нь тесэрч дэлбэрэх бодис. Сүүлийн үед жонш болон алтны үндэссэн ордод хүмүүс тесэрэг бодисыг нууцаар хэрэглэх болсноор өөрсдөө дэлбэрэлтэнд өртөж амиа алдах насара эрэмдэг зэрэмдэг гар хөлгүй болох тохиолдол гарсаар байна. Ашигтмал бол одоо хөлбсаар болж байгаа гэдэг бүгдээрээ төслөх, хөлбсаар төслөх төсөлт төлөх бодис ашиглах учраас одоо тэдний дундаас мэдээлэл авах хэцүү үүдэг бие биенийг хамгуулж хамгаалдаг одоо мэдээлэл нууцлалтын хоорондоо сүлжээ үүсгэсэн одоо тэр талтай бол хүндрэлтэй байдаг. Тэгэхээр бас боломжийн хэмжээг нь тэмцэж байгаа. Налайхын баялгийн хөндөд өнөөдрийн байдлаар гар аргаар нүүр солборлодог 180 гаруй иргэн байна. Энэ хөндөд нүүрсний 30 гаруй ам бий. Тэд 100 гаруй метрийн гүнээс нүүр солборлож байна. Хэдийгээр тэд тусгай зөвшөөрөлгүй ажиллаж байгаа ч эрүүл амьдрах, амьд явах хэсэг нь төр засагт хамаатай.
Хэрвээ надаахын үрхэд тесрэг бодис хамаагүй хэрэгжвэл олон сумын хоолоогоор холбогдсон доогуура хөндий болсон газар бүгэлдээ нур цөмөр хаюул байгааг мэрэгжилтнүүд анхааруулж байна. Тэгвэл надаах хэчил одоо бүгд л томчууд энэ тэнд газар авчлаа авцсан шүү дээ. Тэгэл бид нар уух ихээр чинь ороохгүй тэгэл өчнөө том том гаагаар авцсан. Тэгэл яг бид нар ашиглал тэдний ашиглал явсан нэг юм аюунд л орж л гэж яаж юм чинь. Сүүлийн үед тесрэг бодистой холбоотой хэрэг зөрчил байсхийгээд дуулдах болсон. Нэг ламбардны үдэн тесрэг бодис тавьсан айлын амбараас их хэмжээний дэлбэрэх бодис олдлоо гэд саяхны баримтуудыг тоочвол урт жагсаалт гарна. Аз уулахад Монголд одоогоор энгийн хүмүүс дэлбэрэлтэнд өртөж их хэмжээний гар цохрол учраагүй байна. Гэхдээ ийм аюул хаяанд ирчихсэн хаалга төгсж байгааг илэрч мэдгдсэн баримтууд нотлохгүй байна гэж юм. Овор хэмжээ багтаа нэг ширхэг тесрэг бодисыг 1500-аас 3500 төгрөгөөр зардаг болчихсон байна шүү дээ. Гол нийлүүлэгч нь хятадууд. Хятадуудаас авч борлуулдаг сүлжээ Монголын хэдийнэ хэрд бүсэлчгээд байгаа нь үнэн. Говьлтай аймгийн Бэгэр суманд өнгөрсөн зун гар аргаар алт олборлогчд жагсаал зохион байгуулав. Тэд ашиглалтын лицензтэй Марко Поло компани үйл ажиллагааг зогсоож талбайг ухаж эхэлжээ. Энэ үеэр төр иргэдийн хооронд бас л мөргөлдөөн болов. Харамсалтай нь бас нэг залуу 22 настай малчин хайрын амиа алдлаа. Үүнээс гадна Увс аймгийн Өмнөговь суманд өнгөрсөн намар буун дуугарсан. Иймэрхүү байдлаар сүүлийн жилүүдэд бусдын лицензтэй талбаа руу дайран орж алтын дээрэмдэх эсвэл үйл ажиллагааг нь зогсоох эсэргүүцлийн жагсаал зохион байгуулах явдал цөөнгүү гарлаа. Дахиад ч үүнээс илүү гай дагуулсан мөргөлдөөн гарахгүй гэх баталгаагүй байна. Манай аймгийн 15 сумын 29 газар бол энэ алтны илэрцээд гарсан. Хууль бусаар алт болтын асуудал бол нөхрөлөө байгуулахгүй байна. Туртай газараа нэг өдөр ажиллаж байгаа нэг газар шилжээ явчихна. Ерөөсөө ингээд улс орны одоо тэр гарч байгаа хөвөл төрмөл зарахдахгүй юм л да. Ерөнхийдөө бол 20,000 хүн гэдэг бол 2,000 гаруй хүн амтай сумын тэр засаг захиргааны байгууллагад маш их хатсан ачаа гэдэг юм бэл. Иргэдийн хурал компанид нарт өхөөргүйгээр ерөнхийдөө бол нөхөрлөл байгуулж ашиглуулъя. Нэгэн тийм илэрц ихтэй байгаа учраас ашиглуулъя гэсэн тийм санааг бас дэмжиэд тэдний иргэдийн хуулийн тийм шийдвэр гарсан байна. Дэлхийн хамгийн ядуу буурай 12 орны 650 мянган эмэгтэй 1.5 сая хүүхэд ашигт малтмал олборлох хүн хөдөлмөр эрхэлдэг талаар судалгаа бий. Харин энэ олборлолтоос дэлхийд 20 минут тутамд нэг хүн тэр дундаа хүүхэд амь насаа алддаг гэсэн баримт байдаг. Тэгвэл Монголд өнгөрсөн 10 жил хуваарай ашигт малтмал олборлогчдын хідэн шороо чулуунд даруулж хідэн ухсан нүхэндээ амьсгал хурааныг бид мэдхгүй. Барин 50 хилчих тоо баримт дэлгээ тарвуулчих нэгдсэн судалгаа манай талга. Зөвхөн өнгөрсөн жилийн байдлаар ихэд хуваарай ашигт малтмал олборлогддог 42 хүн осолдож амиа алджээ. Түүнчлэн 123 хүн гэмтэж бэртэж хөдөлмөрийн чадвараа алдсан байна. Та бодоод үзтээ. Хуваарай ашигт малтмал олборлогч харьцсангүй цөөн байдаг Дорногов аймгийн хэмжээнд 6 жилийн дотор 14 хүн шороон дарагдаж амь насаа алдсан мэдээ гарлаа. Ингэхэд монголчууд бид хідүүлээ билээ. Би хүүтэй зөндөө л хэлсэн. Наад ажил орхоо гэж. Бас бол үдээр амтай жаахгүй юу?
ашигт малтмал гэдэг нөхөгдөшгүй баялаг. Байгалийн баялаг нэг л өдөр дуусна. Хувь хувьсгалынхан энэ ирчээрээ олборл бол магадгүй 20 өрхгүй жилийн дотор алтны үндсэн болон шорон орд жонш үнд чулууны нөөц шахуугдах шинжтэй. Чухам тэр үед ашигт малтмалаар цалинжиж, ашигт малтмалаар амьсгалж, ашигт малтмалаар амьдэрч, ашигт малтмалаар хүмүүдсэн тэд юу хийх вэ? Яаж амьдрах вэ? Одоо холгай хэлтэй нь сүм алтан нь шүү. Тэгэл одоо нэг Монгол улсынхаа хуулийн үрэн тэгэл өөрөөсдөө амьдрал бодно да. Хамгийн гол нь шавсар хөгжлийн агентлаг манай төслийн газраас бол яг бидний үргэлж насаараа энэ шороо хийхгүй. Яг бичил жижиг бичил бизнесийн тийм төсөл мөсөл боловсруулахад тэр хэмжээгээр бол одоо өсчин болоо, уталчин болоо тэгэл олон төрлийн салбар өдөглөөл янзрын ажил байдаг шүү дээ. Тэрийг хийгээл явна да. Гэхдээ тэр болгон бол хийхгүй. Үлдчихэж байт нь бол үлдэнэ. Ингэхэд бичил уурхай хэдэн жил хичнээн хүнийг ажлын байраар хангаж чадах вэ? За яах вэ? Юутай цаашид хуулийн хүрээнд нөхрөл байгуулж тодорхой хэмжээгээр зохион байгуулалтанд орон ажиллах нөхцөл харьцангуй бүрдэж эхэллээ. Төрд татвар төлж улсаас хишиг үртэх, даатгалд хамрагдах боломж яд жил нэг хэсэгт нь олдох бололтой. Англигээд хуваарь ашигт малтмал олборлогч 100 гаруй мянган иргэдийн тулгымдсан асуудлыг бүхэлд нь шийдэж ирээдүйг нь баталгаажуулж чадна гэж үү? Монгол улсын засгийн газар ард түмэндээ хишиг хүртээлээ. 2011 оноос сар бүр 21 мянган төгрөгийн хишиг хүртээхээр болсон. Бүтэн жилээр нь тооцвол 800 гаруй тэрбум болно. Энэ бага хөрөнгө биш. Тэгвэл 800 тэрбум төгрөгийнхөн ядаж тал хуваарь нь үйлдвэр барьж, олон хүн насныхаа хоолыг олох бүтээн байгуулалт хийж яагаад болохгүй гэж. Хуваарь ашигт малтмал олборлогчид нэг газраа удаан байдгүй. Алт хаан гарна, тэд тийшээ нүүн. Эмдэж сүлийн үед зарим нь дуганцэг барьж амьдрах болжээ. Дуганцэг гэдэг нь тоонгүй, бас шалгүй, ухтаа жижиг гэхэд дэндүү жижиг гэр. Нэг үгээр хэлбэл зүгээр л нэг ором юм да. Одоо юу ажиллах хөлдсөн юм даа тий. Одоо яах вэ? Энд өсөж төрнөж буй хүүхдүүдийн ирээдүйг төсөөлөхөд бэрх. Хамгийн гол нь тэд эх орноосоо хүртэх ёстой хайр халамжаас хол байна. Тэдэнд зориулсан тоглоомын талбай. Удирдлах тай машин. Барби, бамбруш байхгүй. Тэд сурч боловсрч, эрхэлж, наадаж, амттан нэхэж өсхийн оронд, тоос шороон дарагдаж, хүйт таасан халтар гэрт балчир насан үдэж байна. Хүний эрхийг дээдлдэг ардчилсан нийгмийн тогтолцоо энэ мөн үү? Энэ гэрийг миний мөхөл авч явдаг байсан юм шүү дээ. Би ч аах дээ. Энэ үлцээ хэдийг харахаар бүр Анц манай хэдч биш. Энэ алтнаас олж олон нэл хамтан ингэж өнч хоцорч байна да.
хариу бүрий болон сунж унтлан ажилласан аав ээж нь гэртээ ирэхэд нялхурсийнхэн нүдэнд аз жаргал гэрэлтэн. Магадгүй нэг л өдөр хэн нэг нь эргэж ирэхгүй байж магад. Чухам тэр үед том хүүгийнхэн эсвэл охиныхын нуруунд ар гэрийн авч явах үүрэг давхар ноогдно. Тэд бидний ирээдүй Монгол улсыг авч явах иргэд биш гэж үү? Олон жилийн өмнө тэд Монгол улсын данснаас хасагдж өврөөс нь гээгдсэн. Гээгдэгсдийн тоо цөөрсөнгүй. Нутгийн иргэд малчдаар бүл нэмсээр байна.